төрийн шийдвэр бүх орон нутгад хэрэгжих ёстой. Ялангуяа төрийн байгууламж нэгдмэлтэй Монгол улсын төрийн нэгдмэлт байгууламж гэдэг чинь холбооны улсаас юугаар ялгаатай юм? Илүү орон нутгад нэр тусдаа шийдвэр гэдэг юм ер нь бол байх боломж маш хязгаарлагдмал гэсэн үг. Тавчгандаа төр засгийн газар ямар шийдвэр гаргана, улсын их хурл ямар шийдвэр гаргана, яам ямар шийдвэр гаргана, тэр нь бүх анхан шат хүртлээр хэрэгжих учиртай. Гэхдээ одоо энэ 92 оны үндэс баримтлалын нэг гэхдээ энэ дээр сая хатан сайхны ярь дээр гарч ирээд байна. Юунууд орон нутг болгоны зовлон жаргал проблем тулгардаг шийдэх гэдэг асуудал харилцан адилгүй өөр байдаг. Аймаг хот нийслэлийн хэсэг дарахыг отогш идэхэн нэгдэн уурс төлөвшөж байгаа бол нэрэтэй шүүлэн ерөнхий сайд нь томлно. Сон дүүгийн сэдрийг ахаад сонгоё гэдэг санал нь орж ирж байгаа юм хэлчихвэл. Сумын сэдрийг шууд сонгохдоо миний хувийн юм шүү, хувь хүний, хувь судлаачийн хөлж айдс юу гэхээр нэг өгцөн эрхийг буцаах шиг хэцүү юм байна. Хуулиар нэг өглөө за тэгэл тэрийг одоо таад өмнөх түүхүүдэд хараарай. Хуулиар өгсөн эрхийг буцаах гэж бүгэн тэнцэл болтой байна.